Маша гэдэг охин, Ваня гэдэг хүүтэй өвгөн эмгэн хоёр аж төрөн амьдарч байжээ. Маша минь гэртээ л байж үзээрэй. Аав ээж хоёр нь хот орох хэрэгтэй боллоо. Дүүгээ сайн харж байдаг юм шүү. Чамд хөөхөн тоглоом авчирч өгнө гэж хэлжээ. Аав ээжигээ явахад нь Маша дүүгээ цонхны хажууд суулгаад өөрөө гудамд гарч хүүхдүүдтэй тоглохоор явжээ. Тэгтэл гэвгэнт хаанаас ч юм бэ? Хунгийн сүрэг нисэн ирээд дүүгийн шүүрэн авч далавчин дээрээ нь суулгаад нисэн одож гинэ. Маша дүүгээ ирээд олсонгүй. Дуудаад чимээ огт гарсангүй гинэ. Уйлах гэтэл нулимс нь гарсангүй гин. Маша дүүгээ ирэхээр тал руу гүйн очоод ийш тийшээ харсан чинь хунгийн сүрэг балройн цаад руу далд орж нисэн байжээ. Энэ хэсэг хунгийн сүргэл дүүгийн минь аваад явчихлаа гэж таагаад хойноос нь хөөж дүүгэн олж авах гэж боджээ. Тэгээд гүйгээд л байж, хун нисээд л байж. Маша гүйгээд л байж, хун нисээд л байж. Явсаар байтал тал дээр нэгэн том зуух харагдаж гинэ. Маша зууханд гүйн очоод зуухаа. Хунгийн сүрэг хаашаа нисэн одов хэлээд өгөөч. Туслаач дээ гэж гуйжээ. Тэгтэн зуух. Чи тэгвэл надад түлэх мод авчирч дотор минь хийж өг. Тэгвэл чин би хэлж өгье гэж гинэ. Маша төдхөн зуур түлээ хагалж зууханд хийжээ. Зуух баярлан аль зүгт хунгийн сүрэг ниснийг хэлжээ. Маша заасан зүгрүүн цаашаа гүйсээр л байж. Замд нь алимны нэг мод тааралдаж гиндэ. Модны мөчөр нь алимаан даахгүй. Мөчөр шилмүсэн газар хүргэн найган ганхаж байжээ. Алимны модоо. Хунгийн сүрэг хаашаа нисэн одов туслаач гэж гуйжээ. Чи миний мөчрийг хөдөлгөж алимыг минь авч өгвөл чинь хэлж өгч болно гэж гин. Маша алимны модын байдаг чадлаараа нь түлхэж хөдөлгөж ганхуулж байж алимыг унгааж гинэ. Мөчөр шилмүүс нь дорхоноон өөдөн сэргэн босоод гоолыг сайхан болж гиндэ. Алимны мод Машад хандаж хунгийн сүрэг явсан зүгийг зааж өгчээ. Маша заасан зүг рүү гүйн одожээ. Явсаар байтал амтд чихрэн эргээр хашигдаж сүүн цагаан гол урсаж байжээ. Маша голын эрэгт очиж амтд чихрэн эрэхтэй сүүн цагаан гол минь хунгийн сүрэг хаашаа явсныг хэлж өгөөч. Туслаач дээ гэж гуйжээ. Тэгэхэр нь гол миний ёроод нэгэн том булчлуу орчихлоо. Түүнийг гаргаж өгвөл чинь хэлж өгнө гэж гин шүү. Маша ус руу харвал чулуу нь харагдаж байна гин. Маша арай ядан байж чулууг нь голоос гаргаж өгсөнд гол хунгийн сүргийн явсан зүгийг зааж өгч гинэ. Тэгээд Маша заасан зүг рүү гүйгээд л байж гүйсээр байгаад балар өтгөн ойн цахад хурч ирж гинэ. Тэгээд хаашаа явахаа мэдэхгүй зогсож байтал нь хожуулын дэрэгдээс нэг зараа хөдөлж арай хийн мөлхөж байна гинэ. Зараа, хөөе зараа. Хунгийн сүрэг хаашаа нисныг харав гэж асуужээ. Тэгсэн чинь зараа би хаашаа бөмбөрч явна. Чи тэр зүг дагаж яв гэж гин шүү. Тэгээд битүү ургасан олон модны дундуур бөмбөрч сүлжин явж байж гинэ. Явсаар бөмбөрсөөр яваад орлио дахианы хөл дээр барьсан модон байшингийн дэргэд ирж гинэ.
Маша байшингийн цонхоор шагаж харсан чинь нэгэн шулмас утас ирээд сууж байна гинэ. Харин дүүн цонхон тушаа алтан алимаар тоглож байна гин. Маша мэрэж гитсээр дүүдэн ойртож дүүгэн булааж аваад гэрийнхээ зүг зүхтэн оджээ. Шулмас хүүхдийг алга болсныг мэдэнгүүтэл хунгийн сүргэн дуудаж түргэн нисээд Ваняг олж ир гэж тушаажээ. Хунгийн сүрэг гунган нисэн ирцгээж гинэ. Маша дүүгэн тэрвэрэд гүйсээр байгаад эргээд харсан чинь хунгийн сүрэг хөөж явна гин шүү. Айд сандарсан Маша аргаан барахта сүүн гол руу гүйн очжээ. Хунгийн сүрэг далавчаа дэлгэн дэвэн нисээр ойртон ирэхтэн Маша голоо намайг нуугдуулж өгөөчтэй гэж хашгираад гуйж гин шүү. Сүүн гол их зөндөрх эргийнхээ дор Машаг дүүтэй хамт нуучгчээ. Хунгийн сүрэг тэр хоёрыг үзэлгүй эргийн дээгүүр нь нисэн одож гин шүү. Маша сүргийг өнгөрмөгц эргийн дороос гарч сүүн голд баярлснаа илэрхийлээд цаашаа гүйжээ. Хунгийн сүрэг түүнийг үзээд урдаас нь тосон эргэн нисэж ирж гинэ. Маша сандрахтаа алимны модонд очиод намайг нуугдуулж өгөөч гэж гуйжээ. Алимны мод мотор шилмүүсээ бүхийлгэж навцсараа хужиж Маша дүү хоёрыг нуужээ. Тэгээд хунгийн сүрэг үзэлгүй дээгүр нь эргэлдэж байгаад нисэн одож гин шүү. Маша алимны модонд баяр талархлаа илэрхийлээд цаашаагаан гүйжээ. Маша гүйсээр гэртээ тун ойртож явтлан хунгийн сүрэг гүйцэн ирж далавчаар шүргэн алдаж дүүгийн булаан авахыг хариу өгөх гинэ. Тэгтэл азар дэрэгдэн 100 харагдаж зуухаа намайг нуугдуулаад өгөөчтэй гэж Маша гуйжээ. Зуух тэр хоёрыг яндан даан оруулаад хаалтыг хааж хажээ. Хунгийн сүрэг зуухан дээгүүр эргэлдэж зуухны яндангаар нь орсон боловч хунгууд яндангийн амар орох гээд далавчаан хөөдөөд Маша хүү хоёрыг олсонгүй гинэ. Хунгийн сүрэг ганганалцаар буцаж нисэн одож гинэ. Шулмас хунгийн сүрэгтэй ихээр уурлаж аашилж загниж гин. Маша дүүтэйгээ зуухан дотроос гарч хар хурдаараа гүйсээр гэртээ ирж гин шүү. Тэгээд дүүгэн угааж үсийн самнаж нэрэгдэн сууж саатуулан сууж байжээ. Тэгтэл аав ээж хоёр нь хөөхөн тоглоом авчирч чихэр авчирч өгч гин шүү. Үлгэр маань ингээд дууслаа. Ачийг ачаар хариулна гэж Машад тохиолдсон байгаа биз дээ.